Ажил мэргэжлийн чиг баримжаа олгох, ажил зуушлах үйлчилгээний зөвлөх бэлтгэх сургагч багшийн сургалтын хөтөлбөр. Модуль 1, сэдв 1-ийн 2. Суралцах үйл явц ба суралцагчдын онцлог. За дэд сэдв хүмүүс хэрхэн суралцдаг вэ? Хүмүүсийн ялгааны онол нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн сэтгэхүй хэл яриа, нийгмийн харилцаа, зан төлөв, үнэт зүйл, суралцах хандлага зэрэг нь төрөлхийн болон нийгмийн орчны нөлөөгөөр ялгаатай байдаг гэж үздэг онол юм а. Энэ онолыг боловсрол, сэтгэл судлал, нийгэм судлалын хүрээнд судалж, хүйсийн ялгаанаас хамаарч хандлага, сургалтын арга, харилцааны хэв маягт өөрчлөлт шаарддаг гэдгийг онцолдог. Хүйсийн ялгааг тайлбарласан онолын үзэл баримтлалуудыг ерөнхийд нь хоёр үндсэн чиглэлд ангилж болно. Үүнд биологийн хандлага болон нийгэм соёлын хандлага орно. За нэгт нь биологийн хандлага. Биологийн хандлага нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн ялгааг генийн бүтэц, хромосомын ялгаа, тархины зохион байгуулалт зэрэг төрөлхийн биологийн хүчин зүйлсээр тайлбарладаг. Энэ чиглэлээр хийгдсэн гол судалгаанууд дараах байдалтай байна. Ихрийн болон удамшлын судалгаа нь хүйсийн ялгааны удамшлын шалтгааныг тодорхойлохыг зорддог. Гормон, хим, физиологийн хүчин зүйлсийн судалгаа H. Eysenck, Zuckerman нарын судалгаанд хүйсийн ялгаа нь хүйсийн гормонтой холбоотой болохыг тайлбарласан. Жишээлбэл Zuckerman эрэгтэйчүүд уур бухимдалтай байдалд илүү өртөмтгий байдаг нь гормоны ялгаатай холбоотой гэж үзсэн. Мөн харааны орон зайн ялгааг онцолжээ. За судлаач Нолин Хойксема хромосомын ялгааг анхаарч эмэгтэйчүүд сэтгэл гутрал, түгшүүр, нейротизмд өртөмтгий хэмээн үзсэн. 1992 оны хувьслын онолоор эрэгтэй хүйс нь хувьслын өөрчлөлтөнд илүү мэдрэмтгий, эмэгтэй хүйс нь нөхөн үржихийн доктортой байдалд илүү нөлөөлдөг гэж үзсэн. Тэрээр эрэгтэй нь шавраар хийсэн баримл мэт, эмэгтэй нь түүнийг шалгаж гантиг болдог гэж зөвөрлөн тайлбарласан. Онтогенезийн түвшинд ч ялгаа ажиглагддаг. Эмэгтэй хүйс уян хатан өөрчлөлт хүлээн авах чадвартай бол эрэгтэй нь хатуу, тогтвортой, шинжтэй байдаг. Энэ үзэл баримтлалыг Трошихин, Багрунов, Федоров нарын амьтанд хийсэн туршилтууд баталжээ. Хоёрт нь нийгэм соёлын хандлага. Энэ хандлага нь хүйсийн ялгааг биологийн үндэс бус, харин нийгмийн хөгжлийн явцад бий болсон нийгмийн үүрэг, соёлын хүлээлттэй холбоо нь тайлбарладаг. Гол онолууд нь нийгмийн үүргийн онол. Эрэгтэй эмэгтэй хүмүүс нийгэмд өөрөөр үүрэг гүйцэтгэж, эдгээр үүргийг хүлээн зөвшөөрөхийн тулд бие хүний шинжүүдээ тухайн хүйсийн хэвшмэл ойлголтод нийцүүлэн хөгжүүлдэг. Энэ нь тухайн хүйсийн үүргийг баталгаажуулах нийгмийн дарамтаас үүддэг. Фенголдын хүйсийн хэвшмэл ойлголтын онол хүн өөрийн зан чанар, бие хүний шинжүүдээ эргэн харж, нийгмийн хүлээлтэд нийцүүлэхийг зорддог. Энэ онолд бие хүний шалгуур нь нийгмийн хэвшлийн ойлголтын дагуу олдмол шинж чанарт суурилдаг бөгөөд зан үйлийн илэрхийлэх заавал байх албагүй байдаг. Суизен Кросс, Лаура Метсон нарын бие онолын хүйсийн загвар нь Иш Маркус Китаяма нарын харилцан хамааралтай болон харилцан хамааралгүй бие үзэл баримтлалыг үндэслэж соёл ба хүйсийн ялгааны хамаарлыг судалжээ. Судалгаагаар Америк эмэгтэйчүүдийн хувьд бусдад нягт холбоотой харилцан хамааралтай бие үзэл давмгаалдаг бол эрэгтэйчүүд нь хамааралгүй буюу бие даасан өөрийн зорилгын хэрэгжилтэнд төвлөрсөн хандлага илүүтэй байдаг. Баумейстер, Комер нарын нэмэлт тайлбарт эмэгтэй эрэгтэй хүмүүс нь хоёулаа нийгмийн бүтээгдэхүүн бөгөөд нийгэмшлийн үйл явц тэдний хувьд ялгаатай явагддаг. Эмэгтэйчүүдийн нийгэмшил удаан, бага хүрээнд, ойр дотн харилцаанд төвлөрдөг бол эрэгтэйчүүд илүү олон нийттэй, өргөн хүрээнд, омгийн шинжтэй нийгмийн харилцааг эрхмэлдэг байна. Дэд сэдв 1-ийн 2-ийн 3 суралцагчдын ялгаатай хэрэгцээ, суралцах хэв маяг, хүйсийн ялгааны онол. За эмэгтэйчүүдийн сэтгэл зүйн онол. Сургалтанд харгалзан үзэх зөвлөмжүүд. Нэгт нь харилцан ойлголцод суурилсан хичээл. Эмэгтэй суралцагчид сонсогдох, ойлгогдох, дэмжигдэх хэрэгцээтэй байдаг тул нээлттэй ярилцлага, санал солилцооны арга хэрэгтэй. Хоёрт нь аюулгүй сэтгэл зүйн тав тухтай орчин. Эрсдэл багтай, багшийн дэмжлэгтэй алдаа гаргах боломжтой сурах орчин бүрдүүлэх. За гуравт нь хамтын ажиллагаа дээр суурилсан арга зүй. Багийн ажил, бүтээлч хамтын төсөл, харилцан туслалцах хичээлийн зохион байгуулалт үр дүнтэй байдаг. Дөрөвт нь эерэг үнэлгээ урамшуулал. Бага зэргийн ахиц гаргасан ч хүлээн зөвшөөрөх, урамшуулах, итгэл хүлээлгэх нь маш чухал. Тавт нь сэтгэл хөдлөлийн боловсрол. Сэтгэл хөдлөлөө таних, илэрхийлэх, зохицуулах дадлыг хөгжүүлэх, сэтгэл зүйн ажилбар дасгал оруулах. Эрэгтэйчүүдийн сэтгэл зүйн онол нь сургалтанд харгалзан үзэх зөвлөмжүүдийг дурдъя. Нэгт нь бодит хөдөлгөөн оролцоонд суурилсан хичээл. Эрэгтэй суралцагчдын хөдөлгөөнийг хязгаарлах бус, туршилт, загвар, шийдвэрлэх бодлого зэрэг арга хэлбэрээр идэвхжүүлэх. Дараагийнх нь тодорхой зорилго урамшуулал. Яагаад энэ хичээл хэрэгтэй вэ гэдгийг ойлгуулж,
зорилго тавих, шаталсан амжилтыг дэмжих хэлбэрээр урамшуулах. Дараагийнх нь багшийн эерэг харилцаа, доктортой дүрм. Эрэгтэй сурагчид тодорхой хүлээлттэй зөв шударга хариуцлагыг эрхмэлдэг. Тиймээс хатуу шударга уян хатанч чиглүүлэгч багшийн хандлага чухал юм аа. Тавт нь сэтгэл хөдлөлтөд ажиллах боломж өгөх. Сэтгэл хөдлөлөө илэрхийлэх боломжтой үл ойлголцтыг тайлбарлаж болох өөрийгөө илэрхийлэх хичээл, итгэл хэлэлцүүлэг багтаах. 6-т нь багийн амжилт манлайлал хөгжүүлэх. Эрэгтэй сурагчдын манлайлах хариуцлага хүлээх орон зайг баг бүрдүүлэлт үүрэг даалгавар хуваарлалтаар дамжуулан дэмжих. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийн чадварын ялгаа. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хүйсийн чадварын ялгаа гэдэг нь тэдний оюуны хөгжил, сэтгэл зүйн онцлог, харилцаа, сурах хэв маяг, асуудал шийдвэрлэх арга, хөдөлгөөний хөгжил, нийгмийн сэтгэл хөдлөлийн чадвар зэргээр ялгардаг байдал юм аа. Энэ ялгаа нь биологийн хүчин зүйлс, тархины бүтэц, даавар, нийгмийн дүршил, үүнд соёл хүмүүжил, хувь хүний туршлага зэрэг хүчин зүйлээс хамааран илэрдэг. Нийгмийн амьдралд байдаг эрэгтэй эмэгтэй хүмүүсийн чадварын ялгааны тухай байдаг ойлголт нь хэр зэрэг бодиттой вэ? Эрэгтэй эмэгтэй хүмүүс эргэн тойрноо хэрхэн хүлээж авдаг вэ? Тэдний хиндэн өвгөн орон зайн, математикийн чадвар өндөр вэ? Эдгээр наад захын асуултуудад хариуцсан олон тооны судалгаа байдаг. Эдгээр судалгаануудаас нэгтгэн авсан дундаж ойлголтыг нэгтгэн харуулах юм бол гэхдээ олон тооны судалгаанд эрэгтэй эмэгтэй хүний авиасын тухай хэн нь илүү дутуу болох тухай авч үзэх нь зохимжгүй гэж үздэг. Хүйсийн асуудлыг авч үзсэн их зохиолуудад эрэгтэй эмэгтэй хувийн онцлогт илрэх ялгаа байхгүй гэж тэмдэглэсэн байдаг. Гэтэ энэ асуудалд аль хандлагын үүднээс хандсан бэ гэдэг нь чухал. Биологийн эсвэл нийгмийн, тиймээс энэ нь итгэхэд бэрх зүйл гэж хэлж болно. Хүйсийн үүргийг авч үзэхэд нийгэмшил маш чухал нөлөөтэй. Олон шинжээр илрэх хүйсийн адилтгалыг үгүйсэхийн аргагүй. Эрэгтэй эмэгтэй хүмүүс ялгаатай үүрэгт суралцсанаар үүсгэн, дадал, хэвшил, бие хүний чиглэлийг тодорхойлж байдаг. Нийгмийн идэвхээр охид хөвгүүд практикт бараг адил. Тэдний үйл ажиллагааны хүрээ өөр байдаг. Хөвгүүдийн дунд илүү экстравертууд, охидын дунд илүү интровертууд байдаг. Эрэгтэйчүүд өөрийн үнэлгээндээ бусдын санаа бодлоос хамааралгүй. Харин эмэгтэйчүүд тэдний хийсэн зүйлийг эргэн тойрны хүмүүс хэрхэн үнэлэх нь их чухал байдаг байна. Эрэгтэй хүний сэтгэхүйн хэв маяг нь хийсвэр ойлголтод толгуурлана. Харин эмэгтэй хүнийх хүмүүсийн хандлага нь өөрт ойр зүйлд баримжаална. Эмэгтэйчүүд нуугдмал санаа, мэдрэмжийн хэлбэр зэрэгт бодит үйлдэлээс илүү анхаарал хандуулдаг. Эрэгтэйчүүд болохоор хууралт, худал хоёрыг холбон ихэвчлэн үйлдэлийг говьлон ойлгож байдаг. За, суралцагчдын ялгаатай хэрэгцээ, суралцах хэв маяг, соёлын ялгаа. За, соёлын ялгаа гэдэг нь угсаатны зүйн судалгаа нь соёлын ялгааг тодорхойлох чухал арга хэрэгсэл болдог. Угсаатны бүлэг гэж нийтлэг түүх, уламжлал, хэл, нутаг дэвсгэр, соёлын өв үзэлд хандлагаар нэгдсэн тодорхой бүлэг хүмүүсийг нэрлэнэ. Эдгээр бүлгийн зан үйлийг ажигласнаар аль зан төлөвийн соёлын нөлөөнд орж өөрчлөгдөж байгааг, мөн аль нь хувь хүнд докторгүй илэрч буйг ялгаж тодорхойлох боломжтой. Ийм ажиглалт нь судлаачийн шинжлэх ухааны хандлага үзэл баримтлал дээр суурилсан байдаг. Маргарет Мидийн Самоа арал дээр хийсэн соёлын харилцуулсан судалгаа нь өсвөр насны хүүхдийн талаарх уламжлалт ойлголтыг эргэн харахад хүргэсэн. Тэрээр хүний сэтгэл хөдлөлийн хүчтэй илэрхийлэл нь физиологийн идэвхтэй процессыг өдөөдөг бөгөөд энэ нь бүх соёлд нийтлэг шинж гэж үзсэн. Түүний судалгаагаар Самоагийн эцэг эхчүүд хүүхдийг хүмүүжүүлэхдээ Америкийн уламжлалт арга барилаас эрс ялгаатай ханддаг нь тогтоогдсон. Тухайлбал хүүхдүүдтэйгээ зөрчилдөхөөс зайлсхийж, альва зүйлийг тулгахын оронд хамт тоглож хүлээцтэй байхыг эрхмэлдэг. Ийм харилцаа нь эцэг эх хүүхдийн хооронд сэтгэл хөдлөлийн дарамт зөрчилдөөн үүсгэхээс сэргийлдэг байна. Хэдийгээр хязгаар дүрм журам байсаар байдаг ч тэдгээр нь эцэг эхийн хувь хүний шийдвэр бос тухайн соёлын уламжлалаас үүдэлтэйгээр тогтдог. Ийм нөхцөлд зөрчил, докторгүй сэтгэл хөдлөл, шийтгэл, доромжлол, дайсагнал зэргийн илрэл маш ховор ажиглагддаг. Энэхүү судалгаа нь Маргарет Мидийг хүний зан төлөв соёлоос хичнээн хамааралтай бэ. Бие махбодын хууль, биологийн хүчин зүйлтэй хэрхэн уялдаатай вэ гэсэн шинэ асуулт тавихад хүргэсэн. Иймд судалгаанууд нь сэтгэл судлалын, соёлын,
детерминизм хэмээх онолын үндэс болсон. Энэхүү үзэл баримтлалаар хүний сонголт зан төлөв нь тухайн соёлд хамаарч соёлын хүрээнд тухамсарлагдан төлөвшдөг гэж үздэг. Америкийн судлаач Руд Бенедикт өөрийн соёлын загвар бүтээлдээ хүүхэд өсөх явцдаа өөрийн соёлын хэм хэмжээ, хүлээлтийг өөртөө шингээж авдаг бөгөөд тэдгээр нь түүний амьдралын чиг хандлагыг тодорхойлдог гэж тэмдэглэсэн байдаг. Энэхүү соёлын нөлөө хүүхэд 5 нас хүрэх үед бүрэн үйлчилж эхэлдэг. Хүүхэд соёлын хэм хэмжээ дасан зохицох явцад бие даан орших, өөрийгөө илэрхийлэх эрмэлзэл нь уур бухимдал, сөрөг мэдрэмжээ илэрхийлэх нь түгээмэл. Учир нь хүүхэд энэ үед соёлын төлөөлөгч болох үүргийг гүйцэтгэж эхэлдэг. Харин энэ үйл явц нь эцэг эх болон хүүхдийн хооронд эерэг сэтгэл хөдлөлийн харилцааг бүрдүүлэх үндэс болдог. Ерөнхийд нь дүгнэх юм бол соёлын детерминизм нь хүний зан төлөв, сонголт, амьдралын чиг баримжаа нь тухайн хүний харьяалагдаж буй соёлын орчноос хамаардаг гэж үздэг онол юм а. Соёлын шок ба сурган хүмүүжүүлэх үйл ажиллагаа. Соёлын шок гэдэг нь хувь хүн шинэ соёлын орчинд орж өөрийн өмнөх туршлага, үнэт зүйлс, зан үйл, ойлголтууд нь тухайн шинэ орчинд тохиромжгүй болсныг мэдэрснээр үүсэх ухамсарын анхны сэтгэл зүйн хариу урвал юм а. Энэхүү үзэгдэл нь сурган хүмүүжүүлэх үйл ажиллагаанд дараах хэд төвшөнд илэрч түүнийг удирдах оновчтой арга барил шаарддаг байна. Нэгт нь хүүхэд шинэ орчинд дасан зохицох үе. Сурагч шинэ анги, сургууль, орчинд шилжин ирэхэд соёлын шокийн төлөв байдалтай адилдах хандлага ажиглагдана. Тэдний өмнөх орчинд үйлчилж байсан дүрм, үнэт зүйл, багш, суралцагчийн харилцааны хэв маяг нь шинэ нөхцөлд үл нийцэх тохиолдолд сэтгэл түгших, тухгүй байх, өөрийгөө илэрхийлэхэд бэрхшээл үүсэх, уурлаж бухимдах, дуугүй болох зэрэг шинж тэмдэг илэрч болзошгүй. Хоёрт нь хит өөр арга барилтай багштай таарах үед. Сурагчийн өмнө танил байгаагүй хатуу, хит их эрх мэдэл төвтэй багштай таарвал сурагчийн өмнөх хандлага болон хүлээлт алдагдан соёлын шокийн шинжтэй хариу урвал үзүүлж болно. Жишээлх юм бол өмнө нь чөлөөтэй харилцдаг байсан багшаас шинэ багш сонс дуулууртай байх гэх хандлага илүү шаардах. Бие даан сэтгэх, асуух, ярих боломжгүй болох нь сурагчийн сэтгэл зүйн дарамтад оруулна. Гуравт нь багш сурагчийн харилцаанд үүсэх зөрчлийн шалтгаан. Соёлын шокийн илрэл болох утга алдагдах буюу өмнө нь үнэт зүйл гэж итгэж байсан зүйл нь үн цэнэгүй болох мэдрэмж нь багш суралцагчийн хооронд үл ойлголцол үүсгэж болзошгүй. Тухайлбал багш хариу хэлэхгүй байна гэж бодсон ч сурагч асуулт асуух нь ёсгүй гэсэн өөр соёлын хүлээлттэй байж болно. Багшийн зүгээс урамшуулах зорилготой үг сурагчид доромжилж байна гэж хүлээгдэж болно. Дөрөвт нь боловсролын шинэ хөтөлбөр арга зүй нэвтрүүлэх үед сурган хүмүүжүүлэгчид шинэ арга зүй, оролцооны сургалт, багийн ажил, мэтгэлцээн гэх мэтийг хэрэглэж эхлэхэд зарим сурагчид шинийг хүлээн зөвшөөрөхөд соёлын шоктой төстэй сэтгэл зүйн бэрхшээл туулдаг. Ялангуяа уламжлалт арга барилаар сурч байсан орчноос өөр хэлбэр чилчгэд хийх ёстой юмаа мэдэхгүй байна гэсэн хандлага илэрч байдаг.